Артуза үзүүлж байна. Хуучин нөхөр. Нөхөрх юм уу нөхөр минь тэрхэмдээ буцаж байна. Ажил байвч хийж чадалгүй халагдчихдаг. Мах байлаач хуураад идчихгүй. Намайг хүлэн уурлаж суудаг нөхөр л дөө. Хийж чаддаг юм нь зургт үзэх худлаа ярих. Ажил нь бүлгүй төл хамаг бурууг нь надад тоох дортой. Гудлан дээр нь усаа нээчихэд намайг хэл алцахыг нь яана. Ерөөс бүхэл юмд хажуудаа байгаа хүнийг буруудах согогтой учир аав ээж дээж ад үзэгдэх болсон амтан. Хадмын буйнаар жаргана гэж донгосхот нь, найс өгт нь, чи мөн ёроолгүй тэний хүнээ ингэж гайхаж ядна. Тэгт нь уурн хөрд зодолдох маяг гаргавч хөлийнхэн дэвсүр болоод л шовторно. Тэгээд надад ир бор болохыг нь яана. Ир хүн биш ирийн сөгөлгиймээр. Ахаас гуйж байгаа солонгос явуулдал 3 сар арх уугаад ирсэн. Тэгээд гэрээ санаад тэсээгүй гэж нэрлэхэд байгаа юм аа. Имэл ирийн сүхтэй би 2 жил ханиллаа. Дардаасныг нь дарж болтаасныг нь болж хүний ихний хийдэг бүхнийг хийж түүнийг тэжээсэнсэн. Гэтэл түүнд хангалтгүй санагдаж. Өөр хүнтэйл зовол амьдрал нь өөдлөн хэмээн аархаж байна. Тэнгэл гэж бодоод байгаа бол би хороод яах вэ те? Одоо хөөдтэй өнгөтэй гэсэн бүхнийг минь хамж найзынхаа машинд ачаад явах гэж байна. Ахаа сайхан эрхэнд 5 хантай гэрээг минь л авсангүй. Ах байгаагүй бол намайг ажлаас ирэхэд хэдэн хувцсыг минь бүрэн дээр оволоод одох байсан байц. Амийн хуучин муу зургийг ч авч байгаа юм да. Хэвс шалавч гээд хэрэг болох бүхнийг л хуу татлаа. Би 2 хор ажиллахаа болсон хөргөчнөөс өөр юмгүй үлдлээ. Өөрөө л застдаг баатар болж тэрэг задлаад эвдчихсэн хэрэгэлдээ. Би өөрийнх нь авж өгсөн мөнгөн эмгийг зааж. Миний өгшөн эмгийг минь авах уу? Тэр хүүхэндээ авч өгч байгаа хүн болж сайрахгүй юу? Ингээхэд уралж наа зэвэрчний яадаг юм. Ингээч тоотоогоод гарч одлоо. Гарахтаа бас хатвчанд байсан сүхийг шүрч байгаа юм аа. Гадаах усны дэрэг савигч авч байгаад болдно. Өвлийн үлдэгдэл нь өрснөөс шууд алж гарсан найз нь ийцэндээ улаан. Явь новшоо. Ингээж уурлаад машинд орв. Тэр миний их ууртай том дапуутай нүрсээ дааж ядан үүдрүү чирлээ. Иви иви. Ирэх хүн ч ол. Зум болох гэж байхад нүрсээр яах гэж байгаа юм бол. Өвөл болтлаа талаад хүлэх гэсэн юм болов. Дааманга хаагаад гэртэ орлоо. Эмлэгт ажилтгийн хувьд эм танхан ууж чирэмсэн болоог минь лаац. Хүүхэдтэй байсан бол ингээд л захын хүүхнээс болоод үнсэнд хайсан шаалч шиг хаяад явчих байж шүү. Ёстой азаар л гэж бодсоор уцаа авч ах руу залхав. Болсын явдлыг ярил дээрээ тачхинт л өхрөн. Ганц өмдтэй ирсэн гуйлахчин сэтгэлийн хантал авсан л бол яама. Өдөөс хойш манай төрөө төр миний тоо. Ахан чамд нэг байр авч өгье гэж бодод байсан юм. Хажуугийн байрны нэг өрөөг үзье. Гутраад байх юм ер байхгүй. Ийм насан туршийн гай хүнөөс салсандаа баярлаж ав. Гэж сэтгэл заслаа. Хашаа хорогоо зарж муу гэрээ ахын цуслан дээр хурааж өрхөөд би байранд орсон билээ. Жилийн дараа ихэд хүний төлөө төрсөн нэг залуутай гэрлэж үр хүүхдээ болж бишгүй сайхан амьдарч явна. Гэвч сэтгэлийн мохорт минь хуучин нөхрөө сайн яваасай гэх залурал байдаг юм. Хичнээн арчаагүйч гэсэн ханилж явсан болохоор өрөвдөж явдаг та. Аавын хуучин хевсэн цэрээр ороо бүдээж хамаг адаг нь үрч яваа тэрэг бэсгүй гэж өрөвддөг. Түүнээс саснараа би азтай нэгэн болж харин тэр бэсгүй аз хүнийг нэгэн болж орхисон доо.